Юнка, хамгийн дуртай балет чинь ямар балет вэ? Спартак. Бүтээж байсан дүрүүдээс чи хамгийн дуртай дүр чинь? Юу юм болоо? Том хүн юм болоо? За, Набо, хамгийн дуртай балет чинь ямар балет вэ? Хонтнор тэнэг хөө. Нөгөө нэг тэнэг Дикгүлизийн нөгөө мангар хүүхэд байдаг штэ. Тэгээ би өөрөө мангар л та. Спартак. Хэцүү ч гэсэн Жизелийн Стака гоё. Миний хамгийн дуртай балет Спартак, эсвэл бол Жизель. Одоохондоо нэг аймар олон гоё дүр бүтээж амжаагүй л юм л та. Спартакийн 6 бүхэн юм болоо 8 билүү 6 билүү нэг дээр гардаг. Тийм. Тэр хийхэд аймар гоё урамтай. Миний дуртай балет бол Багцраа өргөлтүүлэг аймар гоё санагддаг. Үзэхэд аймар гоё. Тэгээд бас хийхэд ч гэсэн аймар юм гоё санагддаг. Дон Кихотын дөрвөн амуурын бүжиг аймар надад таалагддаг. Өөрөө ингээд хийхэд аймар гоё байдаг. Яагаад гэвэл яг нөгөө нэг хийж чаддаг юм маань аймар харуулж байгаа болохоор айгуу дуртай. Дуртай балет болохоор Жизель. Нөгөө нэг аймар олон дүр бүтээгээгүй болохоор гэдэг байхгүй. Хамгийн гоё нь яа саяны Хонтнорын ханхүүгийн дүр хамгийн гоё нь байсан. Гэтэ яг нөгөө нэг Хонтнорын Ротбартын дүрт бас гарч байхад аймар юм сандарч байгаад ингээ юу ч болоогүй шиг гарч. Тэр бас ингээ нөгөө дурсамжтай гэх юм уу. Тийм. Тийм дуртай нь бол одоогоор хийж байснаас бол ханхүүгийн дүр. За, Уянгагч, таны хамгийн дуртай балет чинь ямар балет вэ? Жизельд айгуу дуртай. Таны бүтээж байсан дүрүүдээс айгуу жаргаж хийсэн тийм дуртай дүр чинь ямар дүр вэ? Oh my gosh гэдэг. Нэг жаргаад байдаггүй юм даа. Мэдэхгүй, тэгэл яг тухайн үедээ яг тэр хийж байгаа юмаа ингээл ая маяын сонсоод ч юм уу ингээд биед эвлээд ирэхээр гоё айгуу эвтэйхэн санагдаад тухайн үедээ тэгэл тэр үедээ тэгэл эвэлчихээрээ гоё жаргал байдаг шүү дээ. А бусдаар бол яг за тэр гээд энэ гээд оноочих юм ерөөсөө алга. Үзэхэд бол Үйлийн гурав их гоё. Хийхэд ямар юм? Хийхэд гоё гоё. Жоох хэцүү гоё. Ротбарт болоосой л гэж бодож юм. Гэхдээ хэцүү юм билээ. Явандаа гоё болох байх. Чанга юм билээ.